2 Монгол бүсгүй пеналтахад бэлэн болсон байна. 48 кг жинд 2016 оны Рэдэ Жэнерэг Олимпик наадмын хүрлэн медальт Казахстан улсын Гавья Тамирчин Галаудрахын отхон цэцэг цагаан талаас хөх талаас 2013 оны жудо бүхийн дэлхийн авраг Мөнхбатын уран цэцэг нар барилдахад бэлэн болсон байна. За хоёр тамирчны барилдаан бол одоо маш сонирхолтой болно. Хамгийн сүүлд бол Монгол улсаас зохиогдсон Монсон гав тамирчин Сриандын нэрмж тэмцээнд одоо хор халз барилдаанд хоорондоо барилдсан байгаа. Отхон цэцэг маань урилгаар хийж барилдсан. За отхон цэцгийн хувьд одоо өнгөрсөн 7 хоногт 20-аас 21-нд зохиогдсон Орос улсын Екатеринбург хотод зохиогдсон Гранд Слам тэмцээнд барилдаж Оросын тамирчинд ялагдж хүрэл медаль хүртээд тэндээсээ шууд Азийн хавшиг тэмцээнийг зорьсон байгаа. За уран цэцэг ум чидэх мэхийгээд болт боох мэхэнд шилжлээ. IJF олон улсын тэмцээнд нийтдээ 6 тарж одоо 3-3 харьцаатай яг тэнцсэн байгаа юм. За хоёр тамирчин бол одоо олон улсын давцанд барилдаад 3-3 болсон байна. Уран цэцгийн хувьд бол хитэ барилдаанд одоо бас арай илүү давуу. Чац өндөр тэгээд мэхэд хэл. За ум чидэг хутгах мэхийг одоо дамгаалж байна. За отхон цэцгийн хувьд одоо эндээс ингэр авч өмсөн тэвэр шидэн за мөн над хутгах мэхий гэдэг бас хийнэ. За хоёр барилдааны дамжны барилдаан бол маш сонирхолтой болно. За хоёр дамжиг хоёулингийн одоо барьцаа авахгүй байгаа учраас хоёулингийн шийдэл торгуулаад торгоно. За хинийхээ барилдааныг арга барилыг одоо маш сайн мэдж байгаа учраас бэлтгэл бол байна. За отхон цэцгийн бол эндээс явж лав явж барилдана. Уран цэцэг бол унд шидэнэ. Барганда уран цэцэг өмсөнө. За энэ зэрэг замд уран цэцэг. За зөв. За саяных. За энэ дээр бас уран цэцгийг бас яавал хамаагүй он шидэл бас хүн баланс алдахгүй бол бас торгул их магадлал өндөр. Тун цэцгийн бол зүүн талдаа лав бариад тэмэр шидэх хоошоо хутгах замаа өмсөг мэхүүдэг бол зөвхөн зүүн талдаа хийнэ. Наран цэцгийн бол бас за зүүн баруун талд ингэр авчлаа. За тун цэцгэндээс бас жийдэх тий. Жийн. За цааталтаа өмсөн. За уран цэцэг итэн он шидэн. За хөл за за жиих гээд байна өмсөх гээд байна уу. За өмсөл орж ирэх гээд байна да отхон цэцгээс. За хөлөө аваад өмсөх бол жиих гээд байна. За эндээс отхон цэцэг бас унж хийднэ. За урнаа за унж хийдсэн. За ингээ баланс алдчихж байгаа учраас бас торгуул гайгүй. За хоёр тамирчны барилдаан бол ер нь голд скор олгох аа. Минут 13 цагч маш хурд өнгөрч юм тий. Цаг бол маш хурд өнгөрч байна. Энэ цаг 5 минут үжиг 4 минут уснаас хойш бол ерөөсөө барилдаанч ус мэдэгдэж байгаа. Аа. Тамирчид бас өөртөө шилж байгаа ерөөсөө айгүй хурдан дуусч байгаа. Аа. Маш сайн төлөвлөж та цагаа хувирлахгүй болохгүй байгаа гэдэг. За отхон цэцэг маань одоо хэдий одоо бас Казахстан улсын тамирчин болсон ч гэсэн Казахстан улсын нэр дээр барилж байгаа ч гэсэн одоо Монгол улстай ирж бэлтгэл сургуулаа хийж баг хамт олонтойгоо одоо үргэлж хамт байж байгаа. Хамгийн гол нь хоёр Монгол үсгүй бас дэлхийн тавцанд одоо пеналдах боломж бол дүүрэн байна. Мөн олимпик наадамд хүртэл одоо хоёул аврагын алтан медалийн талаар гарч ирээ барилж байхад одоо бас Монгол хүн Монгол тамирчид одоо Монголоороо бахархах сэтгэл бол аргагүй их төрнөө. Азийн оршилдох тэмцээнд одоо Монгол тамирчид хоорондоо финалж байгаа бас энэ одоо анхны тохиолдол уу? Бараг тийм байх шүү. Заавал тамирчны барилдааны үндсэн цаг дуусахад 10 секундын хугацаа алдсан байна. Отхон цэцэг одоо зүүн талаас сууны хонхор аваад доош нь дагчаад байна. Уран цэцэг одоо хөдлөл унж хийднэ. Дайрвал. За үндсэн цаг дууслаа. За ингээ голд скорт. Голд скорт алтан цаг. Ялагч тодорхой болчлоо. За одоо хэн идэвхтэй барилдсан нь одоо тургуул
төрүүлж торгуулж өсөлтөөр ялна. За. За энэ бол отхын цэцэг бол одоо эндээс олж авах явнаа. За унаа өвн гэдэг бол хэцүү те. Идэх эхлээд те. Тэ ер нь бол за уран цэцэг одоо хайцуу дарчаад байна. За уран цэцэг одоо эндээс жийн унд шиднэ. За ингээд за тактикийн барилтаа хийж шин. Дэвжэнээс төрж гаргасан боловч тайрууд орж байна. За наах мөх юм бод хөлөө авч өөрийн наачих гад байна. За уран цэцгийн маань хувьд одоо бас их хүлээцтэй барилж байна. Ер нь бол урднаас урдны ялгалууд нь дандаа явж байгаад одоо бас ялгадаад байсан. За сая бас тактик боловсруулж тэн бэлтгэлдээр нэлээ их бэлдсэний үндсэндээр одоо бас хүлээж өөрөө атгаж барилж байгаа учраас ер нь бол бас аюул багтаа барилж чинь. Одоо эндээс л явах хэрэгтэй. Яг одоогийн байдлаар бол урнаа сая бол нэг хэсэг санаачлагыг авсан байсан бол. За отхон цэцэг буцаагаад зүү анцгийн дарчаад байна. За отхон цэцэг мэхийлээ. За өмслөө. За энэ өмсөө ирнэ. За эндээс одоо даралтанд. За тэр анцгийн салгаад арчаад байгаа учраас ямар ч хөдөлгөөн байхгүй байгаа тийм. Нэг гарыг бол батгцсан учраас. Нэгдлийн анцгийн салгаад арчаад одоо хөвтэй барилтанд одоо ямар ч мэх их боломжгүй болдог. Отхон цэцгийн хувьд одоо бас сая хөл тавих мэх хийгээд. За тэндээс баланс алдах болох нь буцаад өмсөх мэхийг хийж байна. За хин идэвхтэй хин урагшаа явсан хин бихийсэн л одоо ялтан дүрэндээ. Одоо жигхэн дамжчин хүний тактикийн барилдаан л одоо харагдана. За эндээс өрсөлдөгч нь баланс алдахгүй ингээд унд шидэд байвал одоо торгуул ирэх магадaltaа уран цэцэгт. Олон унжчих юм бол торгоно тий. Олон унж шидэл одоо бас торгоно. Өрсөлдөгч баланс алдаад байвал зүгээр. За цаанаас одоо Эрдэнэ тоо тасгалжуулагч доош нь доктор л гэсэн мэхий гэж. За уран цэцгийг отхон цэцгийг харуулаа. За. За саяны одоо гисэн мэхийг одоо итгэх хөдөлсөн гэж шүүгч тооцлоо. Нэмэлт цагт одоо